За сайн бацхан нөхдөдтэй өнөөдөр та бүхэнд point to point protocol-ын тухай танилцуулах болно. За point to point protocol нь 1661 онд RFC-ийн 2153 стандартаар тодорхойлогдсон. За цэгээс цэгт холболтыг үүсгэдэг протокол ба. За уг протоколоор бид рутерийг рутер хооронд, хостыг рутер хооронд, хостыг хост хооронд холболтыг тогтоодог ийм протокол аа. За ерөнхийдөө point to point протоколыг физик түвшний протокол гэж үздэг. За point to point протоколын тусламжтайгаар уламжлалт dial-up medium ашиглан телефон шугамар интернет рүү холбогддог байна. За point to point протоколын өмнөх хувилбар бол serial line internet protocol гэдэг протокол байсан байна. Тэгэхээр энэ протокол маань ашиглахад нэлээд энгийн. За тэгээ өгөгдлийг дамжуулах явцдаа удирдах үүргийг гүйцэтгэдэг болон совгийн түвшинд ажилладаг юм протокол гэж байна. Тэгэхээр point to point протокол нь хоёр төхөөрөмжийн хооронд фреймийн форматыг өөрчилдөг. Мөн хэрэглэгчийн authentication-ыг хангаж өгдөг протокол гэж байгаа. Өөрөөр хэлбэл хэрэглэгчийг баталгааж өгдөг протокол байх нь. Сүүлд point to point протоколын шинэ хувилбар гарч multi-link point to point гэж нэрлэгддэг ба multi-type link холболтыг үүсгэдэг гэж байгаа. За point to point протоколын нэг сайн тал нь юу вэ гэхээр сүлжээний хаягийн тохиргоог өөрөө хийж өгч болдгоро ашиглахад боловсон. Тэгэхээр point to point дараах үндсэн 3 бүрэлдэхүүн хэсэгтэй байгаа. За нэгдэн point to point протоколын фреймийн бүтэц HTLS протоколтой байгааг ижилхэн бэ. Хөрөмжүүдийн хооронд холболт тогтоох, холболтын параметруудыг тохиролцох, холболтын чанарыг тестлэхтэй SCP протоколыг ашигладаг гэж байгаа. За мөн SCP протоколод ажиллана. Өөр өөр 3 дугаар түвшний протоколтой хамтран ажиллах боломжтой бол. Тэгэхээр point to protocol ажиллахдаа HTLS, SCP, SCP протоколуудыг давхар ажиллагааг гүйцэтгэдэг байх нь. За high level data link control protocol байгаа HTLS. Энэ маань болохоор Cisco root-ийн default encapsulation protocol. Хэрвээ Cisco HTLS төхөөрөмжүүд байхгүй тохиолдолд бид point to point протоколыг ашиглана гэсэн үг байна. За point to point протокол бол хамгийн гол хийж байгаа үүрэг нь authentication гэсэн хэрэглэгчдийг баталгаажуулдаг гэдэг юм байна. За энэний ард ажиллаж байгаа одоо процесс нь бол PAP буюу CHAP authentication хийгдэнэ. За энийг дараагийн слайдаар бас тайлбарлана. За point to point протокол нь саяны багшныг нь хэлснээр 3 компонентаас бүрдэн гэж байна тийм ээ. HTLS, LCP, SCP протокол. За high level data link control протокол нь ерөнхийдөө point to point холболтын шугам дээгүр датаграмыг хэлбэржүүлэх үүрэгтэй. За LCP болохоор link control protocol. Энэ бол холболтыг тогтоох, тохируулгыг хийх, за уг шугамыг, холболтын шугамыг шалгах үйлдэлийг үүсгэдэг. За SCP протокол бол network control protocol гэдэг үгний төвшөл бөгөөд сүлжээний төвшний өөр өөр төрлийн протоколуудыг протоколуудын тохиргоог хянах холболтыг гүйцэтгэхэд зориулагдсан ийм протокол байна нэ. За дараагийн слайд дээр point to point протоколын layer гэдэг архитектурын тухай харуулсан байна. Ерөнхийдөө уг протокол маань болохоор data link буюу совгийн түвшний протокол гэсэн. За point to point протокол нь өгдөл дамжуулах давхаргын протокол бөгөөд олон цэгийн датаграммуудыг цэгээс нөгөө рүү шилжүүлдэг стандарт аргыг өгдөг. За бусад IP, IPX ба бусад нэгэн зэрэг нэг залгах буюу илүү өндөр хурдны ван холбоосоор холболтыг гүйцэтгэх ийм холболт байж байгаа. За ван технологи ман холболтын үед бол маш хүүрхийг гүйцэтгэдэг юм протокол байна.
За яагаад леерд архитектуртай давхархан архитектуртай гэж нэрлсэн бэ гэхээр гад талын төвшний протокол боловч дотор нь SCP ажиллаж байдаг гэсэн. За тэгвэл энэ контрол протокол нь дөрвөн багш нэлсэн холболтыг гүйцэтгэдэг, тохируулгыг хийдэг, шалгах одоо процессыг гүйцэтгэдэг гэдэг. За network control protocol нь болохоор дээдх сүлжээний түвшний протоколтой холбож өгдөг. За тэдгээрийн тохиргоог одоо хариуцдаг ийм протокол гэж байгаа. За тийм болохоор энэ маань давхархад архитектуртай гэж хэлдэг байна. За PPP протокол нь болохоор маш олон төрлийн интерфейсүүд дээр холбогдох боломжтой. За асинхрон сериал, синхрон сериал, за өндөр хурдны сериал интерфейс, за мөн ICDN-ийн тоон сүлжээний интерфейсүүдэд холбогдох боломжтой. За point to point протоколын ван холбоос дээрх хяналтын тохируулгуудыг тохиролцох, тохируулгахтаа link control протоколыг ашигладаг гэж байгаа. За баталгаажуулт буюу authentication, шахалт буюу compression, за error detection буюу өгдлийн алдааг нь илрүүлэх, за сүлжээний мальтлик буюу маш олон холболтыг гүйцэтгэх чадвартай, за дээрээс нь сүлжээний load balancing-ийг хангах боломжтой, мөн callback буюу сүлжээний линкийнхаа мониторинг хийдэг ийм цогц үйлчилгээ үзүүлдэг протокол гэж байгаа. А point to point гэсэн сүлжээний хяналтын протоколуудыг ашиглад олон тооны сүлжээний давхаргын протоколуудыг ижил холболтын холбоос дээр ажилуулах боломжийг олгодог. За ийм протокол гэж байгаа. За энэ слайд дээр харагдаж байна тийм ээ. Ашиглаж буй сүлжээний давхаргын протокол бүрийн хувьд тусдаа SCP-гээр хангаж үүдэг арга харагдаж байна. За SCP-ийн point to point capsulate сүлжээний давхаргын протоколын төрлийг зааж өгөх стандартчлагдсан код агуулсан функционал талбаруудыг харуулж байгааг нь зурган дээр төрсөлсөн байж байгаа. За энэ зурган дээр болохоор point to point framing structure-ыг харуулж байна. За HTLC frame-тэй албарууд адилхан боловч point to point протокол дээр frame дээр протоколын талбар нэмэгдсэн байгааг харж байгаа. За энэ протоколын талбар болохоор кодууд агуулагддаг байна. За тэр 8021 гэхээр интернет протокол, контрол протокол, 8023 гэхээр OSI сүлжээний түвшний протокол гэх мэт кодуудыг энэ протоколын талбар дээр агуулдаг. А point to point протокол маань өөрөө ерөнхийдөө пакетийн урсгалыг хянахгүй, харин CRC талбарын тусламжтайгаар алдааг хянах энгийн механизмтай байгаа. Илгээгч тал хүлээ авахчийн буферийн дүүрэлтэнд юр санаа зовтолгүйгээр фреймийг илгээх ба хэрэв фрейм эвдэрсэн тохиолдолд фреймийг шууд хайдаг ийм механизмтай. За point to point протоколын ажиллагааны session бол 3 үе шаттай байж байгаа. За эхнийх нь болохоор link establishing. Энэ нь болохоор SCP-ийн эхлээд холболтыг нээж тохируулсан сонголтуудыг тохиролцох хэрэгтэй байж байгаа. За дараагийн үе дээр болохоор determine link quality гэж тийм ээ холболтын чанарыг тодорхойлдог SCP-ийн сүлжээний давхаргын протоколыг боловсруулахад хангалттай эсэхийг тодорхойлохын тулд холболтыг туршиж байдаг. За 3 дугаар үе шатн дээр network protocol negotiation. За сүлжээний протоколын хэлэлцээр гэж орчуулж болно. За тохирох SCP сүлжээний давхаргын протоколыг тусад нь тохируулж өгдөг. Тохиролцдог. За ийм үе шатаар point to protocol маань ажилладаг байна. За саяны чат энэ дээр тайлбарлсан байгаа байдлаар үтж байна. За point to point протоколыг тэр тохируулж байгаа явц.
эхний үе шат буюу link establishing гэдэг тийм ээ. За энэ бол бидний нөгөө тохиргоон дээр харагдана. За бид нар терминалын орчноос өөрөөр хэлбэл command line-ийн орчноос бид router руу хандаад configure terminal буюу тохируулгын горилгоо ордог. За энэ дээрээ бид нар interface serial interface-ийг зааж өгдөг тийм ээ. За interface serial 0.0 дээр encapsulation PPP тохируулж. Энэ үе шатанд PPP төхөөрөмж бүр өгдлийн холбоосыг тохируулах, туршлах, турших зорилгоор LCP фреймийг илгээж. LCP фреймийг төхөөрөмжүүдэд дараа хувилбаруудын талаар тохиролцох боломжийг олгож байна. Өөрөөр хэлбэл бид нар encapsulation PPP гэдэг тохиргоо хийснээр л ерөөсөө холболтыг үүсгэж байна гэсэн үг байна. За хамгийн их дамжуулах нэгж буюу MTU-га тохиролцдог. Өөрөөр хэлбэл энэ PPP холболтын сүлжээнд дээр хичнээн байтын өгөгдлийг бид нар дамжуулах боломжтой гэдгийг тохиролцдог. За интернет технологийн хувьд болохоор MTU нь 1500 байдаг шүү дээ. За дараа нь тодорхой point to point талбайнуудыг шахахад тохиролцдог тийм. Хэдийн хэмжээний талбаруудыг шахах юм бэ гэдгээс тохиролцдог байна. За мөн холбоосоо баталгаажуулах протокол authentication тохиролцдог байна. Хэрэглэгчдийг баталгаажуулна. Уг point to point холбоос дээр орж ирж байгаа хэрэглэгч маань link authentication протоколын тусламжтайгаар одоо нэр, нууц зүгээ шаарддаг шүү дээ, тийм ээ. За тэгэхээр нилэн бас баталгаажльтай протокол ахна. За за уг зурган дээр LCP-ийн тохиргооны зураглалыг харуулсан байна, тийм ээ. Хэрэг тохиргооны сонголт нь LCP пакетэд ороо байгаа бол дефолтаар анхдаг шүтгийг авдаг. За сүлжээний тохиргоон багцуудыг солилцохоос өмнө LCP эхлээд холболтыг нээж тохируулгын параметруудыг тохиролцдог. За тохиргоон хүлэн авах одоо фрейм илгээгдэж хүлэн авахдад уг үе шат дуусаад терминейт эхэлдэг, тийм ээ. За энэ процессыг энд харуулсан байна. Ерөнхийдөө хамгийн доодлын зургийн дээр мальтлик холболтыг за мальтлинг PPP тохиргоо ажиллаж байгаа гэсэн. Өөрөөр хэлбэл маш олон холбоосын төхөөрөмжүүд холбогдсон байж болдог, тийм ээ. За дараагийнх дээр компрешн хийгдэж байна. Хоёр төхөөрөмжийн хооронд илгээгдэж байгаа пакетууд маа. За хэдийн хэмжээний компрешн хийгдэж дамжуулагдах вэ гэдгийг энэ дээр харуулж байна. За дараагийн нэг зургалт нь authentication гэж байна, тийм ээ. Authentication-ийн ард POP буюу CHAP процесс явагдчихдаг. За эдгээр гурвлаа нийлээд link LCP протоколын ажиллагааг одоо харуулж байна гэсэн. За LCP протоколын тусламжтай холбол тогтсны дараа authentication протоколд ажилладаг. Баталгаажуулалт нь сүлжээний тавргын протоколын үйлшэнтэнд орохоос өмнө хийгддэг юм процесс байж байгаа. За encryption, compression, error detection, malt-link гэдэг үгийг одоо тайлбарлсан байна, тийм ээ. Энийн ард ямар процесс явагдах вэ? Ямар протоколууд ажиллах вэ гэдгийг үгс нэгтэр харуулсан байгаа. За энэ үе шатны нэг хэсэг болох LCP холболтын чанарын төвшинг тодорхойлох нэмэлт туршилтыг хийх боломжийг олгодог. За холболтын чанар нь сүлжээний тавргын протоколыг боловсруулахад хангалттай сайн эсэхийг тодорхойлохын тулд туршиж бас үздэг байж байгаа. За сүлжээний төвшний протоколын negation буюу сүлжээний протоколыг хилцээр тохиргоог хийдэг болохыг энэ зураглаар харуулж байна л да. Point to point протокол нь олон тооны сүлжээний тавргын протоколуудыг ижил холболтын холбоос дээр ажиллуулахыг зөвшөөрдөг. Өөрөөр хэлбэл сүлжээний тавргын протокол бүрийн хувьд point to point нь тусдаа NCP модулыг ашигладаг гэсэн үг. За IP, IPCP модулыг ашигладаг. IP хувилбар 6 нь IP version 6 CP модулыг ашигладаг. IPX нь IPX CP модулыг ашигладаг гэж мэдчилэн. Тус тустай сүлжээний давхаргын протоколуудыг ажиллуулдаг байна. А энэ үе шатанд point to point төхөөрөмжүүд нэг буюу хит хитийн сүлжээний давхаргын протоколуудыг сонгон тохируулахын тулд NCP пакетуудыг илгээж байгаа.
За сонгосон сүлжээний тавргын протоколуудыг тохируулсны дараа сүлжээний тавргын протокол бүрийн багцыг дамжуулж олно. Хэрвээ LCP-н холболтыг хаавал энэ сүлжээний тавргын протоколуудад мэдэгдэж зохих арга хэмжээг авдаг байна. Тэгэхээр эдгээр холболтын хооронд хийгдэж байгаа тохиргоо бүр урьдчилан хоорондоо тохиролцсны үр дүнд хийгдэж байгаа юм процесс байж байгаа. За энэ дээр сүлжээний network layer protocol negation-ыг тааруулж байна тийм ээ. За ерөнхийдөө show interface гэдэг командаар бид нэр тохиргоонуудаа харж болдог. За дээрх тохиргоон дээр LCP open гэхэд LCP connection ажиллаж байгааг харуулсан байна. За IPCP, CDPCP буюу LCP network layer protocol-ийн ямар ямар төрлүүд ажиллаж байгааг энэ дээр бас харуулсан байгаа гэж харагдаж байна. За тэгэхээр бид нар энэ тохиргоогоо хараад ямар протокол тохируулсан. За тэрний юу хийгдэж байгааг гэдэг нь харагдаж байна тийм ээ. Encapsulation point to point протокол ажиллаж байна. За тэрний ард LCP open гэж байна тийм ээ. Тэгэхээр LCP ажиллаж байна гэдэг маань холболт тогтцсон байгаа байдал. За тэрний ард сүлжээний түвшний протоколууд ийм протоколууд ажиллаж байна гэдгийг бид нар show interface гэдэг командаараа шалгачихна. За point to point протоколын тохиргоог харуулъя. За хамгийн ихний point to point протоколыг тохируулж байгаа encapsulation PPP гэж тохируулна. За хоёр дахь үе шат нь болохоор compress хийгдэн тийм ээ. Та point to point протоколыг идэвхжүүлсний дараа serial interface дээр point to point шахалтыг тохируулах хэрэгтэй. Энэ сонголт нь програм хангамжийг шахах процессыг өдөөдөг тул энэ системийн ажиллагаанд нөлөөлж болно. Хэрвээ та таны одоо тэр трафик аль хэдийн шахсан файлуудаас бүрдсэн бол zip, tar, mpeg гэх мэтчлэн форматтай байх юм бол энэ сонголтыг ашиглах хэрэггүй гэдэг сануулж байна тийм ээ. Тэгэхээр ерөнхийдөө бид нар compress сонголтыг хийх юм бол бид нар config ifi сонголтны араас compress гэдэг командыг бичиж өгнө. За дагийн тохиргооны шат бол LCP-ийн quality monitoring-ийг тохируулж өгнө гэж тийм ээ. LCP хилцэр хийх явцад нэмэлт холбоосын чанарыг тодорхойлох боломжийг олгодог гэж байна. Хэрэв холбоосын чанарын хувийг хадгалахгүй бол холбоосын чанар муутай гэж тооцогддог бөгөөд одоо татан буугддаг гэж ярьдаг. Тэгэхээр router төхөөрөмж дээр бид нэр PPP quality percentage тохируулга хийж өгнөөр л хэл quality-ийн хувийг бичиж өгнө гэсэн. За энэний дараагийн үе шат болохоор load balancing-ийг тохируулна гэж байна тийм ээ. За point to point protocol маань бас multi-link холболттой протокол байгаа гэсэн. За энэний ард ажиллаж байгаа протокол нь MP, MPPP, MLP эсвэл multi-link гэж нэрлэгддэг олон вангийн холбоосуудыг дэмждэг байж байгаа. За та хэрвээ point to point протоколыг ашиглан ван сүлжээ рүү холбогдох гэж байгаа бол point to point multi-link гэдэг тохиргоог хийж өгнө. За ингээд тохируулга хийсний дараа show interface serial командаар та point to point протоколыг ажиллаж байна уу гэдгийг харах боломжтой. За тохируулгатай LCP NCP төлөвүүдээс шалгаж болно гэсэн мэт тийм ээ. За доор хүснэгтэр show командуудаар юу юу үзэж болох вэ гэдэгт тань тайлбарч өгсөн байна. Show interface serial, за debug, point to point, undebug. За debug командаар бид нар ажиллаж байгаа протоколынхаа ажиллагааг шалгаж тестэлдэг гэж байгаа тийм ээ. За point to point протоколыг тохируулсан ажиллагааг нь одоо show командаараа шалгацсныхаа дараа бид нар point to point протокол маань ямар алдаатай тохируулагдсан байна гэдэг troubleshooting хийж болно. За энгийн тулд та debug point to point packet гэдэг командаар тийм ээ. За packet гэдэг командаар таны одоо тохируулсан point to point линкээр дамжиж байгаа packet-ийн маань төвшин хэр бага байна, их байна, хүлээж авч байгаа тал
илгээж байгаа тал пакетүүдний хэмжээг нь харуулна. За тэгэхээр debug point to point packet гэдэг командаар та үнийг харж олно. За debug point to point negation гэдэг командаар point to point протоколын ажиллагааг харж олно, тийм ээ, хилцээрийг харж олно. За debug point to point protocol error гэдэг командаар холболт тогтсонгүй, тийм ээ, тэрний статистик үзүүлдэг. За ямар ямар алдаанууд гарсан бэ гэдгийг та шалгаж болно. За debug point to point authentication гэдэг командаар та pub chapping ажиллагааг шалгаж болно. За debug point to point compression гэдэг командаар та шахагдж байгаа өгөгдлийн мэдээллийг авч болно. За point to point MPPS гэдэг протоколыг ашиглаж байгаа байдал бүгд харагдана гэсэн. За debug point to point CPCP гэдэг командаар point to point холболтын алдаа статистик мэдээллүүдийг та харж болно гэх мэтчил. Эдгээр командаар та point to point протоколын алдаатай тохируулагдсан болон алдаануудыг одоо илрүүлэх боломжтой байна. За дараагийн нэг шат маань point to point протоколын хамгийн давааны чанар бол authentication гэдэг байсан. За authentication хийхин талд pub authentication, job authentication ажиллана гэсэн. За pub authentication бол ерөөхдөө хоёр үе шаттай энгийн баталгаажуулалтын горим байдаг, тийм ээ. За нэгт нь болохоор A системд нэвтрэх хүсэлтэй хэрэглэгч нь таних тэмдэг ихэвчлэн хэрэглэгчийн нэр болон нууц зүгийг илгээдэг. За системийн таних тэмдэг нууц зүгийг үнэн зөв эсгийг нь системдээ шалгаад холболтыг хүлээв эсвэл өгөөсгдөг ийм процесс гэж байна. За энэ хоёр үе шаттай горим маань pub authentication протокол гэж байна. За энэ pub backend-ийн фреймийн дамжуулалтаар энэ ажлыг харуулсан байна. Ингэж дамжуулахдаа гурван төрлийн нээсжийг дамжуулдаг байт мэ. Authentication request, authentication acknowledgement, authentication knock гэдэг гурван нээсжийг дамжуулна гэж байна. За энийг pub фреймийн бүтцэн дээр ингэ харуулсан байна. Payload and padding гэдэг талбарт authentication хийгдэж байгаа процесс одоо багтдаг байна нэ. За authentication request гэдэг команд нь болохоор хэрэглэгчийн нэр, нууц зүгийг илгээхэд ашиглагдчих. За authentication ACK гэдэг маань системд нэвтрэх боломжийг олгож байгаа мессеж гэж байгаа. За authentication NACK гэдэг маань хандлтыг өгөөсгөх зорилгоор ашиглагддаг гэж байгаа. За ийм хоёр үе шаттай горьвыг pub authentication гэж нэрлэж байгаа. За pub-ыг тохируулах тохиргоогт харуулж байна, тийм ээ. Username, remote host, password, remote password гэхнээ. Тэгэхээр энэ алсын хост зэрэг point to point pub хэрэглэгчийн нэр болон нууц зүгтээ тохирж байх хэвээр. Хэрвээ хүлээн авах ба баталгаажуулах үед эдгээр хэрэглэгчийн нэр, нууц зүг тохироогүй байх юм бол холболтыг таслана. А тохирж байгаа юм бол роутерийг холбох боломжтой болно гэсэн. За дараагийн тохиргоон дээр point to point pub send username local host username, за local host password-ыг тохируулж өгч байгаа харагдаж байна. Нууц зүг нь алсын болон дотоод роутер дээр ижил байх албагүй байдаг, тийм ээ. Энэ enable password-тай ижил байж болохгүй. За тэгэхээр pub-ийн тохиргоог та хийснээр одоо point to point протоколын гол authentication хийгдэж байна гэсэн үг байна. За энэ зурглалтэр таны point to point протоколын authentication API-г ажиллагааг харуулж байна, тийм ээ. Тэгээд ирэх бүст явж байна. Хоёрдугаар хэм pub authentication-ийг хүсэлт явсан. Буцаа acknowledgement хүсэлт ирсэн. Буцаагаад хариу явж байна. За явсныхаа дараа бүгдлээ солилцож эхэлнэ. За гэрх юм бол бүгдээ дамжуулна. Нак гэрх юм бол холболтыг салгах процесс үүдийг харуулсан байна.
дараагийн нэг authentication protocol бол SHA protocol байгаа. Challenge handshake authentication protocol гэдэг үгний төвчлөл. За энэ SHA authentication нь болохоор PAPAS илүү аюулгүй байдлыг хангаж өгдөг. Өөрөөр хэлбэл гар барих гурван талын протокол юм а гэсэн үг. Энэ аргыг ашиглан нууц зүгийг нууцлах ба за онлайнаар хязгаарч илгээхдэггүй байдаг тийм ээ. За нууц зүгийг нууцлахтай гардалт нь MD5 хаш бүгд ажиллаж байдаг. Байж байгаа. За энэ дээр chap тийм хүсэлтүүдтэй зүг харуулсан байна тийм ээ. За chap packet chap authentication ажиллаж явах явц. Төрөний PAPAS ялгаатай нь хэрэглэх байдал нууцлыг хангадаг гэсэн. За дээрэс нь илгээгдэж байгаа пакетүүд маань гурван төрлийн пакет явагдав. За challenge, response, success, failure гэдэг. Дөрвөн төрлийн мессеж тусламжтайгаар SHA authentication хийгддэг байна нэ. За ямар гурван төрлийн үйлдэл хийгдэх вэ гэхээр нэгдүгээрт нь систем нь хэрэглэгчдэд хитэн байтыг сорилтын утгыг агуулсан багцыг илгээх байдаг. Челленжер дамжуулна. За хоёрт нь хэрэглэгч нь сорилтын утга хэрэглэгчийн нууц зүгийг авч үрдөнг бий болгодог урдчлан тодорхойлсон функцийг ашигладаг. Хэрэглэгч хариу үрдөнг систем рүү илгээдэг. За энэний ард MD5 функц ажиллаж байгаа. За гуравт нь систем нь адилхан хийгддэг тийм ээ. Энэ хэрэглэгчийн нууц зүг системд мэдэгдэж байх юм бол үр дүнг одоо бий болгож сорилтын утгатай ижил функцийг ашиглаж илгээдэг тийм ээ. Хэрвээ уг одоо нууц зүг маань системд тохирохгүй байх юм бол буцаад файл үр командаар холболтыг дасалдаг. Эсвэл success командаар холболтыг нээдэг юм процесс. Тэгэхээр PAP CHAP хоёрын ялгаа нь PAP маань болохоор хоёр үе шаттай ажиллагааны горимтой байх одоо нэр нууц зүгээр нь баталгаажуулдаг бол CHAP мөн нэр нууц зүгээр нь баталгаажуулдаг гурван үе шаттай three way handshake гэж нэрлэгддэг арай нууцлалтай өгдлийг дамжуулдаг энэ арга байна. Тэгэхээр энэ хоёр протокол процессын тусламжтайгаар point to point протокол authentication нэ. За энэ дээр бид нар point protocol-ийн chap pap тохиргоог яаж тохируулж байна гэдгийг харуулсан байна. За боломжтой бол хүмүүс тохиргоогоо зайлшгүй бичиж авах хэрэгтэй. За лабораторийн ажиллаар бид нар point to point protocol-ийн тохиргоо ажиллагааг харуулсан одоо лабораторийг хийх байж байгаа. За тэр юм дээр та бүхний тохиргоо хэрэг болно. За тохируулсан тохиргоогоо debug point to point командын тусламжтайгаар бид нэр шалгаж болно. За энэ дэлгэцэн дээр debug point to point argument гэж байна тийм ээ. Debug point to point authentication chap error negation bucket гэсэн командуудаар та тохиргооныхоо үнэн зөвийг шалгах боломжтой болж байна гэсэн үг. За өнөөдрийн хичээлийн ерөнхийдөө өдрийн хэрвээ энэ хичээлийг ойлгохгүй байх юм бол та дараах линкнээс дараах номноос дэлгэрүүлэн унших боломжтой байж байгаа.